нэр эмхлэн байгуулагдж байгаа засгийн газрын гишүүдэд ажлын амжилт хүсье. Тэгэхээр өнөөдөр нэлээд хүнд нөхцөлд засгийн газар шинээр эмхлэн байгуулагдж ажилд орж байна. Одоо бүх сайдуудад маань анхаарч ажиллах юм бол энэ төрийн албан дунд доод шатанд төрийн албыг нэг аятайхан ажиллуулах. За дунд доод шатанд байгаа энэ төрийн албан хаагчдын ажиллаж байгаа арга барил, ёс зүй, ажилдаа хандаж байгаа хандлага, энэ юмнууд дээрээ бас нэлээд сайн анхаарахгүй болохгүй байна гэдэг нь сая дээр эрүүл мэндийн салбарт гарсан асуудалтай холбоотойгоор энийг хэлээд байгаа юм л да. Үнэхээр бас төрийн үйлчилгээ, иргэндээ үйлчилдэг энэ төрийн албыг бас аятайхан ажилуулах тал дээр сайд нар нэлээд манлайлж салбар салбар дээр энийг бас төрийн албыг хууль номынхан дагуу ажилуулах тал дээр анхаарахгүй болохгүй болсон байна. Та бүхэнд нэлээд тийм ёс зүйн нэлээд тийм босго шалгуурууд бол өндөрсчлөө шүү дээ. Өмнөх засгийн газар ямар ёс зүйн өндөр хариуцлага хүлээж хүлээв гэдэг нь бол одоо энэс тодорхой байна шүү дээ. Тэгэхээр энэ эрүүл мэндийн яам одоо энх болд сайд шинээр томилогдож байгаа юм байна. Яагаад манай энэ эрүүл мэндийн салбарт асуудлууд араараасаа гараад байна? Яамандаа байдгийм үү? Тэр ажиллаж байгаа хүмүүстэй байгаад гэдэг юм яадаг энэ одоо нэлээд хүндэл байна да. Тэгээд ерөнхий сайд ч гэсэн эрүүл мэндийн салбар дээр нэлээд онцгой анхаарч ажиллах байх гэж бодож байгаа. Боловсруулын сайдар энэ хамглан дарга нэлээд дуршлагтай хүн томилогдож байгаа юм байна. Тэгэхээр боловсруулын салбарын эрх зүйн орчныг боловсруулахтай холбоотой боловсруулын багц хууль явж байгаа. Өргөн барихад бэлэн болцсон бог гэж ойлгосон. Энэ хуулийн хүрээнд бас нэлээд томоохон шинчилэн юмнууд явж байгаа шүү дээ. Боловсруулын салбарын ажилтан албан хаагчдын нийгмийн асуудлууд, цалин хөлс, тэтгэмж, энэ хэдэн багш нарыгаа бас нэг олон жил ярьсан, олон жил яригдж байгаа төр тэтгэврийн нас гэдэг ингээд хэд хэдэн чухал асуудлууд хөндөгдсөн юм хууль явж байгаа. Тэгэхээр энэ боловсруулын багц хуулийн дээр шин сайд бүр онцгой анхаарч нэг бүрчлэн үзэж танилцаад их хурлаар яаралтай оруулж батлуулах ажлыг бас хийгээсэй гэж бодож байгаа. Нэг зүйл байгаа энэ хөдөө орон нутгийн сумдын сургуулиудыг нэг ээлжинд оруулах талын юм бодож үзүүл яадаг юм бэ? Дунджаар ихэнх сургуулиуд сумдын сургуулиуд 640 орчим 40 суудалтай байгаа сургуулийн байрууд нь. Нэг ээлжинд орох юм бол наад сургалтын чанар хөртэй юмж гэдэг юм, боловсруулын чанарын ялгаа, хөдөө хотын ялгаа гэдэг нэлийн юмнууд яригдаад байна шүү дээ. Тэгэхээр энийг та бас нэг судалж үзээрэй. Бид нар бас тооцоо судалгааг нь гаргаж үзсэн. Өөр нэг ээлжинд оруулах засгийн газрын мөрийн хөтөлбөр зорилт байж байгаа. Тэгвэл хөдөө орон нутгийн сумын сургуулиудаас эхлээд нэг ээлжинд оруулаад явах юм бол бид нар чинь бас нэлийн том ахиц дэвшил гаргачих боломж харагдаад байна л да. Тэгэхээр энэн дээр та бас анхаарч ажилласаа гэж бодож байна. Тэгээд энэ оюутны хөгжлийн зээлийнхаа асуудлыг нэг зөвцөлөх нь зүйтэй. Маш олон оюутнуудаас одоо гишүүд рүү маш их санал хүсэлтүүд ирсэн шүү дээ. Энэ Зобадруулах гэсэн юм. Энд өсөвтэй холбоотой юм байна. Тэр нэг буцалтгүй тусламжаар суралцдаг оюутнуудад жилд 12 орчим тэрбум төгрөг өгдөг. Энэ жил 6 тэрбум суудсан юм байна. Энэ чинь засгийн газрын тогтоолтой 2014 оны нөгөө хөгжлийн бэрхшээлтэй, эцэгийнх нь хөгжлийн бэрхшээлтэй, амьдралын боломжнуудаа ийм юмнууд байдгийн шүү дээ бүр тогтоолтой. Тэгээд энэ хүүхдүүд нь төлбөрөө авч чаддаггүй. Дээр нь одоо нөгөө хөнгөлтэй зээл, боловсруулын зээлийн сангаас зээл авч сурж байгаа оюутнуудын төсөв нь байдаггүй. Ингээд нэлээд хүндрэлтэй асуудлууд байгаа гэдэг. Энийг шин засгийн газар, шин сангийн сайд анхааралтай аваад та бүхэн маань энэ оюутнуудын асуудлыг бас нэг зөвцөлгийн зүйтэй баха. Энэ дээр анхаарал хандуулаасай гэж хүсэж байна. Тэгээ бүх сайдуудад ажлын амжилт хүсье. Баярлалаа. Үг хэллээ тийм ээ Бадрал гэж. За эрхэм хүмүүс